Та төсөөлдөө 1519 он. Та олон таны үнэмч нөхөд Атлантын далайн шүрүүн шуургыг сөрөөд дүмгэн шинэ нээсэн Америк ТВ-с цуглуулсан дүүрэн их алт эрдэнэсээ авдар авдраар нь битүү ингээд хөлгөнгцороо дүүртэл нь ингээд очицсан эх орнолоогоо буцаад иргээд арьж байна гэж. Энэ их авдар алт эрдэнэс дунд нэг юм жижигхэн бүүнхий торох байна гэнэ л дээ. Тэгээд тагийн аваад ингээд үзэнгүү дотор нь боронгтой хоргошигч юм шиг эсвэл үршигч юм шиг тийм зүсүүдээр битүү байна. Ямар үнд хөрхийг нь мэдэхгүй ч гэсэн таны энэ капчирж ирж байгаа коконы үр хожим 400 жилийн дараа дэлхийн даяар хүн болгоны амтрах хийддэг тэр шоколадны гол үндэс суурь байна гэж боддоо. Энэ миний хамгийн дуртай амт та. Шоколад. Ялангуяа тэр нь сүйтэй шоколад. Зөөлөн, нэлон, нэг тийм таата амттай ам дотор ороод гой уусдаг. Үнсүү үед аюу сайн үлд арчдаг. А ядарсан үед аюугаа сайн арч хүч хүчдэг. Байгальчгүй амар универсал тийм амттай. Гэтэ шоколадны бүх цаг үеийн түүхийн 90% нь шоколад бидний мэдхээс шал өөрөөсөн. Шоколад нь мэддэг биш, уудаг, амттан биш. Эмчилгээний зөвлөлтөд юм болоод жишэлдэг. Тийм зөөлн тааламжтай амттай биш. Харин ч гашуун, хурцамттай байсан гэд бодглолэр гайхмаар огойз. Би танд яг энэ хүү бичлэгээр яаж хэрхэн шоколад гашуун ундаанаас бидний хүн болгоны мэддэг гайхалтайгүй амттан болсон түүхээс хуваалцах гэж. Ингээд хэлвэл бичлэг хэлцгээ. Хамгийн их шоколад бидний мэдхэд шаал өөр өнгө төрхтэй хэлбэр төрстэй байж л тэ. Одоос бараг 4000 жилийн өмнө Латин Америкийн одооны Мексикийн газар нутгуудаар амьдарч исэн олон мэдчүүд хамгийн их коконы үрийг давтаад тэгээд зөвхөн шашны зан үйлд бол эмчилгээний зориулалтаар тийм шингэн уух зүйл болгож уудаг байсан юм байна. Дараа нь майчууд болон ацтекууд коконы үрийг бурхнаас өгсөн бэлэг гэж үздэг байсан болохоор зөвхөн онцгой тохиолдлуудад ихэнх дэйцүүдэд болон шилдэг дайчиддаал зөвхөн өгдөг тийм супер кул уухан болгочтой. Тэгээд дээрэс нь тухайн үед коконы үрийг төлбөрийн хэрэгсэл болгож ашигладаг байсан. Нэг коконы үр нь тухайн үед нэг авокадодод тэнцдэг байсан. Тэгэхээр өнөөдрийн ханшаар болвол хэдүүлэм тэрийг олж мэддэхүү. Байна уу? Аан сайн байна уу? Танах дээр ширхэг авокадо ямар үнэтэй байгаа бол? 3900. 3900 юм байна те. Аа за за. Окей. Ойлголоо. Баярлаа. 3900 байсан юм. Одооний ханшаар бол аа юм байна. Би 701 ширхэг коконы үрээр сүүлийн 1 жил өөрийнхөө мөрөөдөд хүсээд байгаа. PlayStation 5 авчдах юм байна гэсэн үг. Тэгж авсаар сая л 1585 он хамгийн анх Испаний эзлэгчид хамгийн анх коконы үрийг Европ төвд аваачихлаа. Тэгээ анхндаа шоколадны ундаан гашуун тийм уух зүйл байсан учраас голцон үйлөө эмчилгээний зорилтоор гэдэс өвдөгч юм уу? Тухайн тийм үед юм болгож ашигладаг байсан. Тэгээд төд удалгүй шоколадны ундаан дээрээ зүгийн бал сквол бол эсэн чихэр сквол бол ванил нэмээд амттан болгон ууж хэлсэн байна. Тэгээд үүнээс хойш ер нь халуун шоколад болон түүнийг уух хэрэгсэл тухайн үеийн одоо чинэлэг айлд нэлийн өдр тутмын хэрэглээ болон хувирсан байна. Бид яагаад заавал би чинэлэг гэж ирлээд хилээд байгаа юм бэ гэхлээр шоколадны үрийг боловсруулна гэдэг өөрөө маш их хэмжээний хүнд хөдөлмөр шаарддаг тийм зүйл байсан байна л да. Тэгээд яг коконы үрээс хэрхэн шоколад бий болдог талаар хэрэв ярих юм бол энэ амар юм дуусчихгүй том сэдв учраас би та бүхэн дараагийн бичлэгээр энэ талаар илүү ярьж өгье. Тэгээд ер нь яг одоо өнөөдрийн бидний мэдэх амтрахын эддэг энэ шоколадны үндэс суурь эхлэл нь хэзээ тавигдсан юм бэ гэхлээр 1828 онд Нидерландын Конрад Йохан ван Утен гэдэг нэртэй эрдэмтэн коконы үрийг шахаад тэгээ кокон дотор байдаг өөрийнх нь байгалийн тосноос нь амархан ялгаж салгаж аваад тэгээд маш сайн тийм уусдаг тийм коконы нунтаг гаргаж авснаар өнөөдрийн бидний амтрах эддэг шоколад нь эхлээд тавигдсан гэж хэлж болох юм байна. Тэгээд үүнээс хойш сүтээ сквол бол самартай сквол бол коконы өндөр агуулмжтай жимстэй гэдэг нэг хүн болгоны өөрийнх нь амтны таашаалд тааруулах зөндөө олон төрлийн
шоколадны төрлүүд бий болсон байна. Тэгээд хүн болгоны амтны ташаал өөрлөлтөө хүн болгон зарим нэг хүмүүс үтээд нь зарим нэг хүмүүс нь хардан зарим нэг хүмүүс самбартад нь үзмтээд нэг хүн болгоны амтны ташаал арай өөр өдөг. Миний хувьд болохоор би ер нь шоколадыг авахтаа голцоо яг энэ дээр байгаа хувийг нь харж авах дуртай. Яг л тэгэхээр хувь өндөр байна гэдэг нь шоколадны каконы агуулмж нь өндөр байна гэсэн үг. Тэгээд эрдэмтдийн зөвлөдгөр болвол каконы дотор яг зүрхний үйл ажиллагаа дэмждэг флавонол гэдэг нэртэй бодис байдаг. Каконы агуулмж өндөр байх тусмаа тэр бодисны хэмжээ нь өндөр байна л гэсэн. Флавонол нь болохоор цусны эргэлтийг сайжруулах, дээрээс нь даралт болгох тийм сайн талуудтай. Тэгдэв учраас би ерөнхийдөө холцоо жоохон хашглаадуудыг идэх туфта. Харин миний зүгээр нэг гайхдаг юм нь өвн өөрчлөгдлөө гээд амт нь яг тэгж өөр үнэхээр яг байдгийн болов. Тэгэд тэрийг яг туршиж үзээгээд би буйнатай битээр нэг жижигхэн туршилт хийсэн байгаа. Тэгэхээр тэрийг яаж хийснэ одоо танилцуулъя. Буцхан туршилтаа биелүүлэхийн тулд бид хоёр буйнагийн нүдийг боогод үрт нь гурван төрлийн шоколад амсуулсан байгаа. Амссан шоколад бүрийнхээ хувийг нь зөв таах хэрэгтэй. За, ер нь бол нялан бол биш байна. Тэгээ тийм ч амар юу биш байна. Гашуун, каконы амар өндөр агуулмжтай гэж бодохгүй нь ер нь бол жоохон дундаж хэвцэн. Монталгой нэ 55 сонглоо. Хоёр дахь амсуусан шоколад бол 31.5%-тай сүйтэй болон самбартай шоколад. Энэ бол хурц амттай. Арай жоохон ялан юм шиг санагдах юм. Сүйтэй юм шиг. Тийм болохоор идэх туртай шоколадууд энийг байна ер нь бол 38.5%-тай хэвцэн. Хамгийн сүүлийн амсуусан шоколад бол хамгийн өндөр каконы агуулмжтай 70%-тай хашиг. Энэ апельсинтай. Шоколадны хувьд бол дагалттай юм шиг байна. Тний шоколадыг бодвол илүү гашуун байна. Тэгээд энэхүү бяцхан туршилтынхаа үр дүнд буйна бит хоёр шоколадны хувийн өөрчлөлт тусам хамт нь мэдгэтгүүц хэмжээний өөрчлөлттэй юм байна гэсэн дүгнэлтэнд хүрсэн байна. Тэгм учраас та заавал өөр амсаж үзээд өөрийнхөө дуртай амтыг сонгоор. Баярлалаа. Тэгээд эцэст нь хэлэхэд хүм болгоны амтны ташаал өөрчлөгдсөн. Хүн болгонд таарах тэр шоколад байж л таараа. Харин та дараачудаа альж төрлийг нь сонгосон бай. Таны яг одоо энэ идж байгаа энэ амттан олон зуун жилийн түүх, дэлхийн худалдаа, бас эрдэмтдийн гайхамшигтай нээлтүүдийн тусламжтайгаар яг одоо амттай нь хайлж байгаа гэдгийг үргэлж санаарай. Тэгээд шоколадын талаар гайхалтай мэдээллийг хуваалцахад тусалсан. Бас зөндөө болон шоколад илгээсэн Озеро брэндийнхэндээ баярлалаа. Тэгээд л дараагийн бичлэгээр эргэж уулзцгаая. Баяр та.